Future Mongolia оюутны фестивал. Оюутны эрдэм шинжилгээний чуулганд урьж байна. Хэлэлцэг сэдвүүд. Ногоон Монгол. Даяар шил ба Монгол улс хөгжлийн гарц ба тулгамдж байгаа асуудлууд, технологи ба хөгжлийн чиг хандлага зохион байгуулагч. Монгол улсын их сургууль Пай оюутны нэгдэл эрдэм шинжилгээний хурд 10-р сарын 3-нд Чингис төчөлд буудлын үнэн мэдлэг оюуныг дээдлэн Монгол улсын их сургууль.